Тавилгын их дэлгүүр онцгой хямдралтай худалдаагаа зарлаж бүх тавилгаа 80% хүртэл хямдрууллаа. Хайр шингээсэн живх Либеро. Их хотын амьдрал, зүрж өнгөрөх хүмүүр амьдралын гол дүр, алдаа оноо, жаргал зовлон, баяр гуниг, ээдрээ. Бидний мэдээллийн баатар амьдралын эгэл нэгэн гол дүр байх болно. Түүний тухай бид товчхон онцолж байгаа. Би телевизтэй хамтгаа үзэгчдтэй баярлалаа. Бодит амьдрал нэвтрүүлгийн ээлжил дугаар та бүхэнд хүрч байна. Бид энэ удаад Сонгинохайрханы нэмүү өртөг шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэгчдийн холбооны удирдах зөвлөлийн дарга Янжмаг онцлон бас үзэгчдэд танилцуулж байгаа. Энэ зочногоос танилцуулж байгаа гол учир нь гэх юм бол Сонгинохайрхан дүүрэгтэй бас оюутнуудтайгаа нэгтгэхэд жишг бас оюутлын үйлдвэрээ бас нэгээд бас ажиллуулж байгаа гэдэг утгаар нь бас онцлон энэ удаагийнхаа дугаарыг зочноор урьж оролцуулаад байгаа маа. За ингээд танд энэ өдрийн мэндийг хүргэе. За сайн байна уу. За энэ өдрийн мэнд хүргэе. Намайг Нийгмийн Янжмаа гэдэг. За 1966 онд Баян онгор хотноо Мягмар гэдэг хүний одоо нэгдүгээр охин болж төрсөн. За тэгээд багнасаа Баян онгор аймагт өнгөрөөгөөд 84 онд одоо ерөнхий боловсролын сургуулиа төгсөөд тэгээд одоо зөвлөлтийн бэлтгэл гэж байдаг Монгол Улсын их сургуулийн тентгийн хуваарийг аваад тэнд суралцсан. Тэгээд одоо сүүлд нь бол технологийн ангиар солигдоод үйлдвэрлэлийн технологич мэргэжлэр төгсөө. Оюутлын дагуу гэсэн. Тий, оюутлын дагуу оюутлын технологичор. За тэгээд ажил амьдрал нь бас хаанаас гэлээ ажлын гараагаа бас хаанаас гэлээ. Тий, ажлын гараагаа юу Баян онгор аймгийн барилга трест гэж том байгууллага байсан 2000 жилийн. Тэр үед одоо тентгийн болсон хүчний эхэлтэст одоо ажилчнаар орж ажиллаж байна да. Их хотын энэ хөл хөдөлгөөнд ороод ирсэн одоо ямар чиглэлээр амьдралаа залгуулах вэ, юу хийх вэ гэдэл их хотод орж ирээд их сүрдээд л хэцүү лээсэн. Тэгээд за одоо би нэг хийж чадах юм бол оюутал юм аа. Тэгээд оюутлоо нэг цөөхөн хэмжээтэй нэг засвар ажилуулад л одоо өнцөг тохой болгонд л хувцас засвар гэд байдаг байлаа. За тэрнийг ажилуулад л тэгээд эхэлсэндээ тэгээд Сонгинохайрхан дүүргийн 21-р хороолол гэж байдаг. Энэ хороололд одоо нэг байр түрээслээд тэгээд л засвар хийгээд ажиллаад нэг 3 сар явхад нэг 8 машинтай 8 хамтрагч ажил хийдэг хүмүүстэйгээ хамтраад ажилласан. Тэгээд л өглөө нарнаас орой нардаг яг л одоо нөгөө бусад оюутчдын ижлэл ажиллаж байсан. Тэгээд 2011 онд Дэлхийн зүй олон улсын байгууллага гэдэг нэг байгууллага тэр байгууллагатай холбогдсноос хойш 11 оныхон дунд 11 сард энэ хамтраад тэр суралцж байсан хүмүүстэйгээ 9 эрдэнэ бүлэг байгуулад тэгээд тэр бүлэг маань 9 хүн нийлээд бүлэг байгуулж байгаа. Тэрнээсээ салбарлаад 4-5 бүлэг болсон. Тэгээ би өөрөө бас нүү загал бүлэг ажиллуулад нүү загал бүлэг ажиллуулахдаа нөгөө цуг ажиллаж исэн цехэнд тараагаад тэгээд нөгөө шинээр бүлэг байгуулад ажилласан. Энэ маань бол бас энэний түүх байжээ. Тэгээд тэр үед одоо Сонгинохайрхан дүүрэг маань улсын хэмжээнд анх удаа олон улсын аргачлалаар орон нутгийн эдийн засгийг хөгжүүлэх ийм дэд салбаруудыг тодорхойлсон. За тэгээд тэр дэд салбарууд нь бол гар урлал, оюмл бүтээгдэхүүн, шүлжмэл бүтээгдэхүүн, махмахан бүтээгдэхүүн, хүнсний ногоо 5 чиглэлээр гарч ирсэн юм аа. За тэгээ манай хор угуулц оюунлаг мамтахгүй гээд 2 одоо бас бүлгийн ахлагч нар маань нэгдээд орон нутгийн эмэгтэйчүүд бас нэгдээд энэ холбооныхоо суурийг бид нэр албан бусаар 11 онд тавигдсан. За тэгээ 13 оноос бид нэр албан бусарт ороод оюмл бүтээгдэхүүн, шүлжмэл бүтээгдэхүүн, гар урлалын сургалтуудыг нийтээ 16 он хүрэхэд нэг 800-аад хүмүүст сургалт явуулсан байдгийг. За энэ бид нэр сургалт явуулж байгаа давуу тал дээр бол Дэлхийн зүүн олон улсын байгууллагын сургалтын төлбөрийг бас өгч ирсэн. Төгсөөд гарсан хүмүүсийн манд хоногдох хөрөмжийг хангаж ирсэн. Тэгээ 16 онд энэ дээр дүгнэлт хийгээд үзээд ингээд айгүй олон орон нутгийн мутагтайгаа нийлээд би ингээд нэг 600-700 сурагчдыг сургацсан ирнэ. Яг миний үр дүн юу байваа гэд ингээд бодоод үзсэн чинь ялгаагүй л айгүй тархаа бутархай өрхөн үйлдвэрлэгчнийг айгүй олноор төрүүлсэн байсан. Тэгээд надад ямар их сигнал болсон бэ гэхээр Монгол банкнаас гаргасан 5
515 тэрбум төгрөгийн бэлэн хувцсны борлуулалт хийдгийн 10 тэрбум нь зүгээр дотоодын үйлдвэр, бусд нь бол одоо нөгөө том хөршүүд рүү явцдаг юм байна гэдэг сигнал орж ирсэн чинь их жочрол ассан. За тэгээд ийм байж болохгүй. Нэгдүгээрт одоо тэр их жочрол ус, хоёрдугаарт би ийм тархаа бутархаа ийм эмэгтэйчүүдийг одоо насны эцэст яг ингээд амьдралаа олохгүй ингээд ойсоор угаал баяр ёсоолд амралтыг үүсэхгүй, гэр орондоо цаг зарцуулж чадахгүй ийм цаг хугацааг өнгөрөж явах нь хайрын санагдчихсан. Ингээд л оюутны салбарыг яагаад тэргүүлэх салбар болгож болдгоо юм бэ гэдэг зориг тавиад л одоо миний 6 жилийн ажил явж байна. Яг улсын хэмжээнд авч үзэх юм бол энэ оюутлын салбар оюмл бүтээгдэхүүн манаас нэг орхигдох гээд байгаа тал байгаа. Томоохон үйлдвэрлэлүүд бас их цөөхөн тийм ээ. Тэгэхээр бас энэ Сонгинохайрханы дүүрэгтэй бас байгуулагдаж байгаа томоохон үйлдвэр гэж ойлгоод байгаа. Яг энэ дүүргийнхаа одоо өрхөөрөө үйлдвэрлэл эрхэлдэг оюутлчдоо нэгтгэхэд эндээс сургаад ажиллаулдаг гэж бас сонссон. Тий, ажил мэргэжилгүй эмэгтэйчүүдийг сургана, үйлдвэрлэл явуулаад нөгөө цехийн журмаар ажиллаж байгаа цаашаа хөлөө олоогүй эмэгтэйчүүдийг бас нэгтгэн. Тэгээд дунд шатны оюутлын үйлдвэртэй 5-6 оюутлтай 10 оюутлчтай үйлдвэрүүдийг бас нэгтгээд кластраар хөгжүүлэх чиглэлээр л зорж явна да. Энэ маань бас олон эмэгтэйчүүд маань дэмжиж, олон байгууллагууд маань дэмжиж, төр засаг маань бас дэмжиж ингээ явж байгаад би бахархалтай л байна. Тэгээ бидний энэ хийж байгаа маань ганцхан миний юу биш шүү дээ. Миний нөгөө сайндаа хийгээд байгаа юм биш. Цаана яг над шиг ийм бодолтой олон улсууд байгаа болохоор л бид нар амжилтанд хүрч байгаа. Сонгинохайрханы дүүргийн хэмжээнд яг одоо энэ оюутлын чиглэлээр ажилладаг тийм ээ бас энэ сонирхолтой юм эмэгтэйчүүд маань хичнээн байдаг юм бол ийм тоо байдаг болоо. Бага. Ер нь бол нийслэлийн хэмжээний өрхийн үйлдвэрлэгч, бичил үйлдвэрлэгчдийн 50% нь бол Сонгинохайрханд дүүрэгт амьдардаг юм байна. За тэр Сонгинохайрханд амьдарч байгаа тэр 50%-ийн жижиг бичил өрхийн үйлдвэрлэл эрхэлж байгаа хүмүүсийн 59% нь оюутлын салбараар ажилладаг юм байна. Тэгэхээр маш их тоо гарч ирж байгаа. Оюутлын салбараар ажилладаг мөртлөө нэгдсэн тийм тархаа бутархаа бодлого нэгдсэн бодлогогүй тархаа бутархаа амиа арга заасан тэгэл өнөө маргаашаа байсан тэгэл зээлээс зээлийн хооронд за нэг томоохон аж ахуй нэгжүүд байна манай те тэд нар тендерээс тендерийн хооронд амьдардаг байгаа байхгүй юу тэрнээс нөгөө нэгдсэн бодлоготой ингэж хөгжиж гэдэг нөгөө хүний нөөцийн бодлого нь ааны яваа тэгээд нөгөө кластраар яаж хөгжөөд бид нар дэлхийн зах зээл юу экспортод бараа бүтээгдэхүүн гарах уу гэдэг нь орхигдоод байгаа байхгүй юу ноос ноолуур шүлжмэл бүтээгдэхүүний хувьд бол одоо гоёо гэд нэрд гарсан томоохон бүтээгдэхүүн юу газрууд бол мэдээж одоо ингээд танигдчихж байгаа. Ягаад гэвэл 100% одоо манай дээр боловсрогдоод гарч байгаа бол танигдчихжээ шүү дээ. А манайхны хувьд бол ер нь материал 100% одоо импортын бүтээгдэхүүн дээр импортын хараат болчиход байна. Энэ бол бас их үнэхээр хэцүү. Тэгэхээр бид нар хөгжихийн тулд бол алсаа харах юм бол кластраар хөгжиж ижил явна. Даавны үйлдвэр нь хөгжих хэрэгтэй. Жижиг ийм тархаа бутархаа үйлдвэрүүд нэгдэж өгөөд нэг суурин дор орж өгөх хэрэгтэй. Тэгээд жижиг үйлдвэрлэгч нартаа нэг технологийн дагуу ажлыг тараах хэрэгтэй. Тэгжээж бид нар том сайн давуу оюутлын салбар дээр сайн давуу талууд сонсогдож байгаа байхгүй юу? Одоо ерөнхий сайд яригдчихсэн. Ерөнхий сайдын яригдаад байгаа тэр Америкийн кодыг оруулж ирнэ гэдэг бол маш том одоо ололт. Бид нар 90-ад оны үед одоо ингэ судалгаа хийхдээ 2000-ад оны үед нэг хэсэг станы баахан хятад үйлдвэрүүд нэгдсэн шүү дээ. Энэ бол үнэхээр хүмүүсийг бодол залхаасан байхгүй. Одоо оюутал гэж ярихаар тэр үед ажиллаж байсан хүмүүс аимшигтай нөгөө илүү цагаар ажилуулдаг цайлан багтай тэгэл айгүй олон шалтгаанууд байсан. Тэр нь ягаад гэвэл тэр үед л манайх ковотыг авч ирсэн юм лээ. Тэгэнгүүт хятадууд арай түрүү хөгжижсэн болохоор ирээд үйлдвэрүүдэд байгуулад тэр ковот дээр ажилласан байгаа байхгүй. Одоо бид нар Америкийн ковотыг оруулаад ирэх юм бол тоног төхөөрөмж нь орно, инновац нь орно. Тэгэл одоо бүх юмнууд ч дагаад ороод ирж байгаа. Дээрээс нь манайх одоо Америк руу хэдэн мянган хувьцыг гаргаж чадчих байгаа байхгүй. Тэн дээр хүмүүс нь дадлагж сурч байна. Шинэ инновацууд орж ирэх юм бол мэдээж хүмүүсийн цалин өндөр болно. Ингээд ирэх юм бол ирээдүй бол харагдаж байгаа. Тэгээд би бол одоо бид нар Монголд үйлдвэрлэв гэдгийг бол одоо бас одоо хиймээргүй байна. Бид нар Мади Монголыг хэрэглэмээр байна. Тэгэхээр бид нар одоо Монгол ч юм уу одоо дотооддоо энэ давуу үйлдвэрлэж байгаа газруудыг улс маань дэмжиж, дээрэс нь ийм олон оюутлчдыг нэгтгэж чадж байгаа үйлдвэрийг дэмжиж чадах юм бол бид нар
уурхаагаас хараатай байгаад ах шаардлагагүй. Бас оюутлын үйлдвэр маань мэдээж одоо эмэгтэй хүний уур ухаан байна. Дээрээс нь одоо хэрэглээ ойрхон байна. Одоо манайхан чадвар байна шүү дээ. Монголчууд бол аяхгүй өндөртэй. Тэгээд энэ төвшөнд бол одоо экспортод бараан бүтээгдэхүүнийг гаргах, за нэг тэргүүлэх салбар бас болоход үгүйсэх байхгүй. Энэ бол одоо томоохон үйлдвэр болон бусад одоо шинжлэх ухааны үндэслэлтэй төр оролцож, төрийн бас олон улс, хувь хүн бүгд оролцож энэ оргилд хүрнэ. Гэхдээ яг одоо би боддгийм аа. Ер нь бол чиглэлийг гаргаад өгөх юм бол манай эмэгтэйчүүд маш мундаг штэ. Ер нь бол дайчин. Тэгээд ер нь бол энэ үйлдвэрлэгчдийн 75-аас 80% нь эмэгтэйчүүд. За тэгээд эмэгтэйчүүд маань бол эдийн засагт бас их хувь нэмэр оруулдаг. Тэгэхээр эднэрийн дэмжээд тэгээд нэг системд оруулах юмсан л гэж бодож бүрээдэж юм да. Тэгээ үйлдвэр дээр ороод ирэхэд бас энэ оёдлын машины дуу чин үйлдвэрийн чин бас их сайхан сонсогч. Яг нэг эд ажил өрнөж байгаа тийм ээ. Нэг үе бас яг ийм үйлдвэрлэл бол зогссон байсан шүү дээ. Одоо яг энд ажиллаж байгаа хүмүүс маань ер нь юу ойж юу бүтээж чадах юм бэ? Ямар хувцсыг зах зээл дээр нийлүүлж чадах вэ? За ер нь бол үйлдвэрийн дуу гоё шүү дээ. Ер нь үйлдвэрт яваад орохоор дүүрэн ажилтай хүмүүс нь ингээд тасралтгүй ажиллаж явах нь их гоё харагддаг. Ер нь гоёч байдаг. За тэгээд манайх бол за үндэсний хувцсыг нэмүү өртөгийн шүлжээгээр бол үндэсний хувцсыг нэгдүгээр тавьж байгаа. Энэ маань бол мэдээж 3 сая иргэн маань цагаан сараараа бас дээл хэрэглэнэ. Ахаад бид наадамнаар хэрэглэнэ. Ахаад хурим болон бусад үйл ажиллагаануудаар хэрэгжилж जैन төгсөлт болон тэгэхээр бол эрэлтүүд нь байгаа болохоор үндэсний хувцсыг ингэж нэгдүгээр нэмүү өртөгийн шүлжээ нэгдүгээр үйлдвэр болгож байгаа. Хоёрт бид нар яагаад гэвэл гол зорж байгаа маань бэлэн хувцсны худалдааг одоо худалдааны тодорхой байр суурь эзлэгээд байгаа шүү дээ. Тэгэхээр бид нэр офсын хувцсыг хийж байгаа. Энэ хувцс маань бол одоо хүн болгоо одоо банкуд байна. Одоо бусад бүх газрууд өмсөж штэ офсыг тийм ээ. Энэ чиглэлээрээ сонгосон. За энэ чиглэлээрээ сонгоод ерөнхийдөө манай нөгөө мандхан гоёл маань бол толгой дээвэр байгууллага дээр орж ирээд тэгээд тэрнийхээ доош салаад үйлдвэрүүд нь явчих юм. Тий. За тэгэхээр мэдээж одоо бол нэг 40 хүнтэй яваад байгаа юм. Тэрнээс хойш бол мэдээж томроод улсын хэмжээний болно гэсэн мөрөөдлийг тэгээл явж байна. За 3 дугаар салбар маань биеийн тамирын хувцас байгаа. Тэгэхээр сурагчид маань жил болгон биеийн тамирын хувцас өмсдөг, тусгай баахан тэмцээнүүд явагддаг, клубүүд байдаг. Энэ чиглэлээр бол бас спортын хувцас манай дээр хөгжиж болох юм байна гэдэг чиглэлүүдийг бид нар авч байгаа. За яг хөө түүхийд нь мэдээж импортын байгаа шүү дээ тий. Тэгээ одоо бид нар яг Монголд үйлдвэрлэв. Үйл хийгээд явна. За тэгтэл бид нар 3 дахь чиглэлийн бодвол юугаар авчиж байгаа юм. Өдөр тутмын хувцаар авж байгаа. Энэ болохоор болтой болон чөлөөт хувцснууд ороод ирж байгаа. Энэ бас хамгийн олонтой. За хамгийн сүүлийн салбар маань хөдөлмөр хамгааллын хувцас байгаа байхгүй юу? Хөдөлмөр хамгааллын хувцас маань томоохон уул уурхайнууд хөгжсөн байна. Манайд бас боломжууд байна. За энэ чиглэлүүд байгаа юм. Одоо бид нар ингэж хөгжүүлж чадахын хувьд дангаараа хөгжүүлнэг бол худлаа байгаа байхгүй юу? Төртөө нийлүүлж, шинжлэх ухааны байгууллагуудтай хамтарч ээж, стандартын байгууллагуудтайгаа хамтарч ээж энийг бид нар босгож ирнэ. Тэгээд бид нар оюутлогчтойгоо хамтраад босгож ирэхин болохоор одоо бас нэг үеийн бодвол бас энэ аж үйлдвэрүүд хөгжиж эхэлж байгаа, хөнгөн үйлдвэрүүд бас хөгжиж эхэлж л байна. Улс бас анхаарч байна. Одоо энэс хойш бол төлөвлөгөөтэйгээр араас нь биш урдаас нь хөгжих байхаа гэж би бодож байна. Тэгэхээр өөрөө бол баг оёхгүй атахгүй байхгүй. Байхгүй. Одоо тэгээд эхлээд өөрөө бүгдийг хийж үзээд тэгээд яаш штэ. Тэгжиж хүнд зааж тэр замналынхаа арга барилыг хялбарчилж дараагах хүмүүст хүрнэ ш. Хамгийн анхны хийжсэн хувцас нь юу гэдэг юм бол? Хамгийн анх нөхөртөө Монгол цамц хийж л да. За тэгээ хүүхдүүддээ Монгол хувцас хийчихсэн. Манай нөхөр чи юм оёж чадна гэж одоо баргалж ширээний араас босч ирчээд гэжсэн. Одоо чиний төрөнд нь төгссөн. Тэгээ эмэгтэй одоо Монгол хүний ур ухаан бол цаанаасаа л байдаг. Одоо энэ бол төрөлхийн зан чанар. Тэгээд угаасаа мэрэгжлийн эзэмсэн болохоор хийжсэн. Тэгээд таалагдаад одоо намайг дэмжиж анхлаад худалдаа авалт хийжсэн. Гэрлээ их чинтертэй бол баярлж байна. Бүр ингээд одоо манай хажуу айлын гэрлээ эгч маань янжмаг юм ойж байгаа бол дэмжигээд захиалга өгч ирсэн. Энэ бол түүх байла. Мэдээж энэ том үйлдвэрийг бас нээхэд тийм ээ маш их хөрөнгө хүч шаардлагадж байгаа. Яг одоо энэ ашиглагдж байгаа тоног төхөөрөмжнүүд нь ер нь хэрэг хүчин чадал сайтай байдгийг бас нэг шаардлагатай бас тийм тоног төхөөрөмжүүд байдаг баг.
Тий, ер нь бол манай энэ тоног төхөөрөмжүүд хувь хүмүүс маань бас өөрснөө тоног төхөөрөмжөөр нэгдэж байна. Манай байгууллагаас тоног төхөөрөмж авч өгч байна. Олон улсын байгууллага бас тоног төхөөрөмж авч өгч байна. Гэсэн хэдий боловч одоо мэдээж дээд зэрэглэлийн юм хийнэ, дээд зэрэглэлийн бүтээгдэхүүн хийнэ, бид нэр экспортод гарна гэж зорилго тавьж байгаа юм чинь өшөө олон одоо өндөр өртөгтэй тоног төхөөрөмжүүд хэрэгтэй байгаа. Энийгээ бид нар одоо нэгдсэн төлөвлөгөөтэй нэгдсэн зөвлөгөө хурлаа хийгээд одоо бусад байгууллагуудад танилцуулна. Одоо тийм байдлаар л явагдаж байна. За энэ бас нэгдээд ирсэн одоо энийг бас хэлэхгүй байхын аргагүй нэгдээд явж байгаа энэ баг бүрэлдэхүүнд маш их баярлж байна. Маш их хэрэгслийг үүрч яваа. Энэ бол миний үнэхээр 6 жилийн амьдрал одоо энэ дотор буцалж явж байна. За тэгээд энэ хүмүүс маань бас намайг ойлгож дэмжиж одоо таллаас нь дэмжиж явж байгаад маань бол хамгийн том ололт байхгүй юу? Хувь хүмүүс маань дэмжинэ гэдэг бол тэгэхээр би бол зоригтой тэгээд алхаж байна. Дээрээс нь гэр бүл маань сайн дэмжиж байна. За бас энэ дүүргийн гэсэн сэтгэлтэй улсын их хурлын гишүүд, дүүргийн засаг дарга нар нэгдсэн ийм нэг зориг зүрхтэй хөдөлмөрийн эхэлсэн центр нь ингээд нэгдсэн зоригтой явж байгаад ингээд дэмжиж явж байгаад би үнэхээр баярлж байна. За эдгээр маань ингээд юм бүхнийг бас оёод чаддгийм байна, сайхан хийждэг юм байна. За хэрэглэгч нар маань ер нь яаж хүлээж авдгийг. Захиалга ер нь хэрэг их юм тий? Захиалга бол байна. 28 томоохон байгууллагуудтай хамтарч ярьж байгаа эрэл групп, цагаан алт, хар алт, тэгээд Улаанбаатар их дэлгүүр. За тэгээд бусад олон одоо дүүрэг бол бас нэлээд том худалдаа авалт хийж байгаа. Ер нь дүүргийнхаа одоо бүх орон нутгийн аж ахуй нэгжүүд нь ч манайхаар танигдж байгаа. За тэгээд дүүргийн аль л дүүрэгтэй холбоотой хүн болгон захиалга өгье гэдэг. Тэгэхээр энэ бол бас бид нар бас нэг тодорхой хэмжээнд танигдсан байна гэж байгаа. Тэгээ энэ болгоны дэмжлэг хүчинд л явж байна. Манайх ер нь үйлдвэрлэл маань яг бүрэн хүчин чадлаа ашиглах юм бол 100 хувцсууд өдөртөө гарна. Тэгтэл бид нар нөгөө ажлынхаа шаардлага бусад бүх төрлөөсөө болоод ерөөсөө 20% нь ашиглаж байгаа байхгүй юу? Тэгэхээр чинь одоо энэ олон хүмүүсийг цалинтай орлоготой байлгахын тулд мэдээж улс өөрөө бас анхаарч ээж тэгээд энэ төрийн бас байгууллага нь тэрнийг зохицуулж ээж ингэж л бид нар хөгжих болчиход байгаа байхгүй. Тэгэхээр бид нарын энэ олон улсын байгууллага энэ олон зээл тусламж, төрийн энэ зээл тусламжийг бодлогын түвшинд нь явуулах хэрэгтэй. Одоо бид нар ямар шатлаар хөгжүүлэх вэ? Аль үйлдвэрээ хамгийн дөрөнд хөгжүүлэх вэ гэдэг одоо бид нар 4 жилээр биш 10 жилээр 20 жилээр төлөвлөгөөг боловсруулах хэрэгтэй байхгүй. Одоо бидний хамгийн хэцүү юм чинь энэ л байгаа юм. Төлөвлөгөөг. Ямар ч байсан өөрөөрөө ингээд ганцаараа ч юм уу 2-3 удаа хийжсэн эмэгтэйчүүд маань ингээд сайхан нэгтчлээ тийм ээ. Захиалгыг бол тогтмол ингээд авдаг болчих юм байна. Тэгэхээр танд бас их үүрэг хариуцлага оногдож байна гэж ойлгоод байна л да. Энэ олон хүнийг толгойлоод авч явна. Найдвартай ажлын байраар хангалах нь тийм ээ. Тий. За тэгтээ энэ одоо би бол урд 6 жилд бол айгүй хачаалыг өөрч ийсэн. Одоо бол энэ хүмүүс маань хувьцаагаа нийлүүлээд тоног төхөөрөмжөөр хувьцаа үүсгээд тэгээд өөрснөө нэгдээд, өөрснөө эсвүрээгээд, өөрснөө урлагаа байгуулад, өөрснөө шугамудаа удирдаа явчихж байгаа болохоор одоо би бол бодлогын түвшинд нь энийг улс төртэй нь холбоод өгчгөл юм бол би бол одоо эдгээрийн хүчинд одоо бусад хүмүүст нөлөөлөх нь шүү дээ. Эдгээр маань орлогоос үйлдвэрлэлд явуулж байгаа орлогын 10%-ийг одоо энэ нэмүүртгийн шүлжээ бизнес бэлтгэх төвд өгөөд тэр нь бусад үйл ажиллагааг нь хийдэг. Маркетингийн болон бусад өөр бас эдгээр шиг ажиллах гэж байгаа эмэгтэйчүүд рүү зориулаад сургалтыг хийдэг. Тэгэхээр бид нар нөгөө нийгэмд үйлчилсэн төрийн бас гэдг нь яг энэгээрээ л харагддаг байхгүй юу? За тэр үйлдвэртэй нь бас танилцлаа л да. Үзэгчид маань бас зөвөр ойлгох байх бүсгүйчүүд маань нэгдээд тийм ээ. Бас яг энэ орхигдоод байгаа эдлийн салбар оюмл бүтээгдэхүүнээ бас хэрэглэгчидтэй хүргэх гээд тийм ээ. Бас ингээд зориод нэгдээд сайхан ажиллаж байгаа юм байна. Тэгээ өдийг хүртэл бас та яг энэ чиглэлээр дагнаад явсан хүнийг энэ урт замд тийм ээ бас шатрах зүйл байсан л ах мэдээж 90 оны зах зээлээс хойш одоо энэ орхигдсон үйлдвэрүүд нь зогсчихсан бүгдийг шинээр эхлэнэ гэдэг бол бас хүн даваа байсан байх гэж бодогдоод байна. Тий, одоо хэцүү 6 жилийн хугацаанд их л юм үзлээ. Арга ирмэн бас ойлгож бас эдид хүргэж өгж байгаа хамаг ер нь л өөрийнхөө орлого одоо гэр бүлийнхээ орлогыг бас энэ мөн зарцуулж ийлээ. Шантрах үе байлаа. За өнөөдөр орхичих гэх үе байлаа. Тэгээд бас дэмжиж байгаа хүмүүс маань бас дэмждэг байлаа. Тэгээд өөрийн нэг цаанаасаа нэг юм хүсэл мөрөөдөл байгаа болохоор л энийг одоо эдийг хүртэл явж илаа. Би саяхан Америкаас ирсэн нэг зөвлөх багш өөрийнхөө бизнесийг 10 жил явахдаа яг ингэж явлаа гэд нөгөө мэлхий залгаад бүр нөгөө мэлхий шувуунд залгуулчихэд бүр ингээд тэмцээд бүр баг зүрийн шахаад байсан. Яг тэр л одоо инээдтэй харагдчихлаа. Миний л амьдрал иймэрхүү л явж байгаа. Яах вэ гэдэг өдрүүд бас их олон байсан. За гээ та бүхний бас сайхан хийсэн бүтээлтэй танилцаад те бүх төрлийн хувьцааг бас хийж байгаа юм байна.
чанар үнийн хувьд бас та яаж бодож анхаарч ажиллаж байгаа бол? За үнний 3 юу барьдаг. За тийм ямарваа нэг бүтээгдэхүүн чинь зэрэгэлтэй байдаг шүү дээ. Тэр зэрэглэлээрээ л хийгдэж байгаа. За бид нар орон нутгийн иргэдэд чиглэсэн үнийн бодлого барьдаг. Төрийн албан агч руу чиглэсэн үнийн бодлого барьдаг. За тэгээд VIP үйлчлүүлэгчид зориулсан үнийн бодлого барьдаг. Гэхдээ тэрмнийгээ дагаад материалын чанарын дагаад материалынхаа өөрчлөлтөөс бас болоо явж байгаа. Загвар дизайнаасаа болж байгаа. Тэрнээс нэг төрлийн загварыг тийм 3 үнээр барихгүй шүү дээ. Түрүүн та бас ярианда дурдчихсан шүү дээ. Кластерын систем гэдэг байгаа шүү дээ, тий. Тэгээ яг энэ тогтолцоо нь ингээд жигдрээд ирэх юм уу? Яг ингээд бүрэн хэрэгжсэн цагт яг энэ хувцснуудыг Монголд үйлдвэрлэсэн гэж яг хэлж болох юм уу? Эсвэл одоо яг үйлдвэрлэсэн хувцснуудаа Монголд үйлдвэрлэсэн гэж хэлж болох юм уу? Яагаад ингэж асууж байна вэ гэхээр түүхийн үедээ гаднаас авчаад байна. Тэ бүс таавга. За тэгээ товчны хүртэл ингээ гаднаас авчаад байна. Цахилгаанаа хүртэл ихээр Монголдо үйлдвэрлэсэн гэдэг ойлголтоо бас яаж хүлээж авах юм ойлгох юм? Энэ үн дээр л одоо би хамгийн их бодол одоо хамаг юугаал одоо бодож байна. Би бол одоо ийм л бодлоготой байна. Бид нар одоо ерөөсөө 70% Монголдо үйлдвэрлэж Мада Монголын авна шүү дээ. Бидний гол одоо экспортод барах бүтээгдэхүүн маань бол мэдээж одоо Мада Монголын л байж таарна. Тэгжээж л бид нар олон таниулж одоо брэндээ өсгөн шүү дээ. Тэрнээс зүгээр энэ дотоодын Монголд үйлдвэрлэв гэдгээрээ хийгээд явах юм бол хизээч үгүй шүү дээ. Одоо импортыг хараатал байгаад байна гэсэн үг. Тэгэхээр бид нар төр засаг маань ч гэсэн энэ дээр бас анхаарах байх. Ер нь бол даавуу үйлдвэрлэлээ дэмжиж тэрнийгээ дагаж ээж үйлдвэрлэл нь хөгжинэ. Одоо хятадын зах зээлд бол бас ч гэж манай бараа бүтээгдэхүүн эко гэдэг талаар айгүйх танигдсан байдаг шүү дээ. Тэгээ яваад очиход бид нар өөрийнх нь материал дээр л бүтээгдэхүүнийг зарчиж байгаа шүү дээ, тий. Одоо бид нар яагаад энэ хоньны ноосоо энэ Монгол болон Говь мав их сайхан боловсруулж шүү дээ. Энийг бид нар яагаад шинэ технологиг оруулаад ирж болдгоо төрүүлээд заавал тэр одоо хятад руу явж Солонгос руу явж үйлдвэрлээд байх шаардлагагүйгээр тэр тоног төхөөрөмж инновацийн л оруулж ирэх хэрэгтэй байхгүй юу. Тэгжээж л бид нар хөгжиж штэ. Тэгээд тэрнийгээ дагаад үйлдвэрлэгч маань хөгжинэ. Энэ талаараа бид нар бол одоо дотоодын энэ ноос, хоньны ноос, ноолуур, хөөвөр дээр юм бол бүтээлүүдийг хийж гаргана гэсэн бодолтой байгаа. За ер нь тий энэ бол нэлээд том системийн бодлого л доо. Ингэж оролдож үзсэн бас байгууллагууд ч гэдэг юм компаниуд байдаг юм шиг байна. Бас тэр өөр амжилтыг олохгүй л байгаа. Гол шалтгаанаас юу вэ? Энэ нь болохоор нэгдэж чадахгүй байна. Одоо би нэг хүнд ганцаараа хэлэх юм бол бас хүрч муутай шүү дээ, тий. Тэгэхээр бид нар энийгээ бүр суур үндэстэй яаж хөгжөөд хаанаас ямар тоног төхөөрөмж судалгаа нь хүртэл байх хэрэгтэй. Энэ дээрээ бол би нэг баг бүрэлдэхүүн ажиллах байхаа гэж бодож байгаа. Одоо Монгол байна. Монголын одоо Эрдэнэ нутаг захирал бол маш олон ярьж байгаа шүү дээ энийг. За бид нар Мада Монголыг хийнэ гэж тэгж байгаа. За бид нар ингээд нэг даавуу үйлдвэрлээд гарахаар одоо сурагчийн даавнууд эхний ээлжинд гарсан шүү дээ. Тэгээд дотооддоо бид нар энэ сурагчийн формыг үйлдвэрлээл гэсэн бөөсдөж бүржиж ийна гэдэг ингээд нэг асуудал гараад байгаа шүү дээ. Энд чинь үе шаттай л хөгжиж шүү дээ. За тэр алдааг энэ дараагийн юун дээр гаргана ингээл алдаануудаа засчээж бид нар сая оргилд гарна шүү дээ. Тэгэхээр шууд хүн одоо нэг давуу үйлдвэрлээл хүний санаанд нийцсэн бол хийхэд хэцүү шүү дээ. Тэгээ боловсруулна. Яавал одоо тэрний технологи олон улсад одоо хүлээн зөвшөөрөхдгөө төвшөнд нь хүртэл бид нар явна шүү дээ. Ер нь бол Япон, Солонгос, бусад бүх орнууд, хөгжингүй орнууд ч гэсэн аль болохоор эко бүтээгдэхүүнийг сонирхдаг юм л шүү дээ. Манай энэ ноос ноолорон бүтээгдэхүүнүүд бол энэ даавнууд бол амьсгалтай бүтээгдэхүүн. Тийм. Түрүүн та хэлсэн өөрийнхөө бас зорилтыг хамт олонныхоо хэмжээнд нэг ойрын 2-3 жил биш те 10-20 жил харж яана гэд бүр ингээд томоор одоо харахад одоо энэ жишээ үйлдвэр маань юу ямар болсон байх юм. За одоо манай уран дээр ч гэсэн өөрөх бүр үйлдвэрлэгч болоод үйлдвэр болгоно нэгтгэхийн цагт одоо Монголын оёдлын салбар бол хөгжиж нэмүү өртгийн шүлжээ оёдлын жишг үйлдвэрүүд гарч ирснээрээ оёдлын салбарт бол оргид хүрнэ. За ер нь бол одоо ингээл бид нар Монголд ч гэсэн харахад тийм бооз дээ. За дээдл нь нэг 40, 50, 100 хүнтэй л 100 хүнтэй оёдлын үйлдвэр ер нь баргалж байхгүй тий. Тэгэл дээдл нь 60, 70 ч байт юм уу. Тийм үйлдвэрлэгч нар л байгаа шүү дээ. Эний чинь зүгээр хүн энд ажиллаад байх юм бол хүний сэтгэл биш байдаг байхгүй. Тэгэхээр өөрснөө нийлээд, өөрснөө санаачлаад тэгээд өөрснөөхөө үйлдвэрийг байгуулж байгаа хүмүүс баттай. Тэгээ би энэ нэмүү өртгийн шүлжээ оёдлын үйлдвэр маань цаашаа өчнөө нийслэлийн хэмжээний дахиад цаашаа улсын хэмжээний жишг үйлдвэр болно гэж бодож байна. Сонгинохайрхан дүүрэгтэй бараг анхдагч болсон гэж ойлгосон. Бараг нийслэлийн хэмжээнд анхдагч гэж байгаа энэ хувьцаа нийлүүлж үүсгэж ирж байгаа хувьцаат компани. Одоо юу байгаа тэр бүтээгэл одоо ачраар нийлүүлээд тийм ээ. Хөдөлмөрөөр горч जैन, тоног төхөөрөмжөөр горч जैन, сэтгэлээрээ горч जैन энэ чинь бол их давуу тал. Энэ бол Монгол улсын хэмжээнд анхдагч.
За тэгэхээр бас улсын хэмжээнд оёдлын салбар маань бас нэгэн ахицтай бас нэг шинээр үйлдвэртэй болж байгаа юм байна. Хамгийн гол нь бас энэ хуваараа нэг-нэгээр хоёр-хоёроо хизээ захиалга орж ирэх лөө гэдээ одоо харж байсан эмэгтэйчүүд маань гол нь нэгдээд нэг үйлдвэртэй болж байгаа гэдгийг л бас авууштай тал болоод байна л да. Энэ жилиг бас хэрэглэгчийг одоо эх оронч худалдаа авалт одоо хэрэглэгчийг дэмжих жил болгосон шүү дээ. Тэгэхээр энэ хэрэглэгчдийн маань бас сонголт юу н хаашаа байх юм, гадны барааллуугаа илүү байх юм уу, дотоодынхаа хувьцаа яаж илүү сонгож? Тий. За энэ өстой сайхан сэдв байна. Ер нь манай монголчууд их омгшгүй шүү дээ. За ер нь үндэснийхээ үйлдвэрлэлийг дэмжих гэсэн сэтгэл бол одоо хүн болгоны сэтгэл суудсан байдаг. Гагцхүү тэр хэрэглэгчийн өөрийнх нь эрэлт хэрэгцээ, чанар стандартыг хангасан, өөртөө зориулсан бүтээгдэхүүнийг бид нэр хийж чадах юм бол хүмүүс хэрэглэгч маань өчнөө олноороо байна. За дээрэс нь бид нар энэ олон улсуудыг ажилтай төрөлтэй болгохын тулд дотоодын худалдаа авалт гэдэг юмыг бүр давуу тавьж өгөж импортын бүтээгдэхүүн дээр одоо тэр татварын бодлогыг хэрэглэх хэрэгтэй. Манай дээр хятад улс бол 10-аас 20% явагдсан билээ. Орос улс бол 20-аас 40% ийм татвар ногдуулд юм билээ шүү дээ. Тэгэхэд манайх явлаа 5% татварын бодлогоор зохицуулж өгөх хэрэгтэй бол нөгөө гайлгүй машинуудаар ороод ирж байгаа шүү дээ тий. Тэгэхээр татвараар нь одоо бид нар бодох хэрэгтэй алстаа. Тий тэгжээж бид нар импортын бүтээгдэхүүнийг багасгаж дотоодын худалдаа авалтыг дэмжиж шүү дээ. За та бүхэн бас ярилцах цаг ерөөхдөө өндөрлж байна. Миний бас асууж амжаагүй зүйлээж магадгүй үзэгчтэй бас та өөрийнхөө хэлийгсэн зүйлээс энэ мөчөдөөс хэлж олно. За ингээд хөнгөн үйлдвэрийн салбарт ажиллаж байгаа нийт одоо эмэгтэйчүүд, залуучуудаа бас нэгдээрээ ер нь бол хүн зориг тавих юм бол том зураг харж чадах юм бол юунд ч хүрэн шүү. Энэ манай энэ байгууллагыг бас дэмжиж манай одоо хэрэглэгчд маань бидний бас дэмжээрээ одоо энэ нэмүү өртгийн шүлжээ оёдлын үйлдвэрүүд маань ерөөсөө л лого тэгээд гадна хаягаараа нэгдээд одоо ингээд салбарууд маань хаасайгүй л нөгөө борооны дараа мөөгшгөл ингээд өрсөнж үрж ийн гэж бодож байна. Ингээд анхаарал тавьсан та бүхэд намайг бас энүүд уурж оруулсан танаа хамт олонд амжилт хүсье. Одоо ингээд бас үйлдвэрлэгч бид нар шиг ийм үйлдвэрлэгчийг дэмжиж ингээд уурж оруулсанд үнэхээр юм бахархалтай байна. За тэгээ та бүхний бас энэ их ажилд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье тийм ээ. Оёдлчид гэдэг бол өөрсдөө их энгийн байдаг хүмүүс, бусдыг их гой сайхан байлгадаг хүмүүс, тэгээ улам сайхан амжилттай ажиллахын төлөө зүтгэх баха. За баярлалаа. Монголдоо хайртай. Эх хотын амьдрал, зүрж өнгөрөх хүмүүр амьдралын гол дүр, алдаа оноо, жаргал зовлон, баяр гуниг, ээдрээ. Бидний мэдээллийн баатар амьдралын эгэл нэгэн гол дүр байх болно. Түүний тухай бид товчхон онцолж байна.